За нийслэл хотын нийтийн тээврийн чанар хүртээмжийг нэмэгдүүлэх ажлын хүрээнд багтаамжтай шин төрлийн тээврийн хэрэгсэл нэвтрүүлэх зорилгоор Тулгуурд Гүүрэн байгууламж барих төслийн техник эдийн засгийн үндэслэлийг 90 оны 1-р улиралд багтаан боловсруулах ажлыг гүйцэтгэх этгээдийг онцгой журмын дагуу шалгаруулж ажлыг эхлүүлэхийг нийслэлийн засаг дарга бүгэд Улаанбаатарын захирагч Сумын газар таалгалаа. За нийслэл Улаанбаатар хотын авто замын төвжирлийг бууруулахд чиглэсэн үндсэн ба гол зам, замын байгууламж, хөнгөн галт тэрэг, шин тойрог зам барих зэрэг томоохон бүтээн байгуулалтын ажлуудыг хөгжлийн төсөлд хамруулахар боллоо. Хөгжлийн төсөлд хамрагдах дээрх төсөл харах хэмжээний хөрөнгө оруулалтад зориулж засгийн газраас хөгжлийн банкнд засгийн газрын үрийн баталгаа гаргах, үрийн баталгааны шимтгэлээс чөлөөлнө. 2022 оны улсын цэсвийн төсөлд авто замын төвжирлийг бууруулахд зориулсан 420 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаас шин төрлийн нийтийн тээврийн хэрэгсэл болох Тулгуурд Гүүрэн байгууламж барьж байгуулахтай холбоотой ногоон зээл авах, түүнтэй холбоотой хувь нийлүүлсэн компани байгуулах хөрөнгийг санхүүжүүлэх арга хэмжээ авахыг сангийн сайд жавхлан нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатарын захирагч Сумын газар таалгалаа. Төрийн болон төрийн өмчийн оролцоотой аж ахуйн нэгжийн засаглал, ил тод байдал, үйл ажиллагааг сайжруулах чиглэлээр засгийн газар бүрийн эрхийн хүрээнд дараах арга хэмжээг авч хэрэгжүүлэхээр шийдвэрлэлээ. Гүйцэтгэх удирдлагын ажлын үр дүнг санхүүгийн болон үйл ажиллагааны шалгуур үзүүлэлтээр жил бүр ил тод үнэлэн цаашаад сунгах хэсгийг шийддэг болох. Төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүн гүйцэтгэх удирдлага бүрийн ажлын байрны тодорхойлолт, туршлага, томилсон тогтоо шийдвэрийг олон нийтэд нээлттэй байршуулах, цаашаад нээлттэй сунгах шалгуулж, сонгон шалгаруулсан үндслэлийн талаарх бүхий л тайлан мэдээллийг ил тод болгох арга хэмжээг энэ сард багтаан хэрэгжүүлэхийг даалгасан байгаа. За шинээр өр төлбөр үүсгэх, үнэт цаас гаргах харилцаа хууль заасан журмын дагуу шийдвэрлэж байгаа. Стратеги ордод үйл ажиллагаа явуулж байгаа хуулийн этгээд дунд хугацааны хөрөнгө оруулалтын хөтөлбөр гаргах бол засгийн газрын төвшөнд танилцуулж шийдвэрлүүлэх, засгийн газрын шийдвэр өгөөгөр компани байгуулахгүй байх, дамжуулан зээлийн өр төлбөрийг төсөвтэй тусган эргэн төлөх төлөвлөгөө хуваарийг батлан хэрэгжүүлэх, нийгмийн хариуцлагын хүрээнд аливаа зардлыг үйл ажиллагаа зорилтод нийцүүлэн хэрэгжүүлнэ. Санхүүгийн тайланд дэлгэрэнгүй ил тодд мэдээлэх, санхүүгийн голлох үзүүлэлт, худалдан авалт, удирдлагын шийдвэр, аудитын дүгнэлт, төсөв төлсөн татвар, бусдаас авсан болон бусдад өгсөн хандив, тусламжийн мэдээллийг 2021 онд багтаан цахим хуудсанд нээлттэй байршуулт олон нийтийн хяналт тавих боломжийг бүрдүүлнэ. Эрдэнэс Монгол нэгдлийн ашигт үйл ажиллагааг сайжруулах, үр ашиггүй зардлыг бууруулах, үйл ажиллагааны давхурдлыг арилгах, оновчтой болох чиглэлээр бүтцийн өөрчлөлт хийх, дүрмийг шинчлэх, шаардлагагүй охин хараат компанийг татан буулгах, нэгтгэх, нийлүүлэх саналаа засгийн газрын хуралдаан танилцуулахыг үүрэг болголоо. Төрийн өмчийн үйлдвэрийн газрууд, за төрийн өмчийн оролцоотой аж ахуйн нэгжүүдэд бүтцийн өөрчлөлт хийх талаар ер нь төлөвлөгөөгөө гаргаад ингээд судалгаа болон үнэлгээний ажлууд үндсэндээ хийгдэж дуусахд өгөж байгаа. За ингээд бүтцийн өөрчлөлтийг эхлүүлэх юм санал оруулсан байгаа. За ер нь гурван чиглэлээр бүтцийн өөрчлөлт хийднэ гэдгийг урд нь бид та бүхэн удаадараа мэдээлж байсан. Юу гэх хэрэгний хэлжинд яг стратегийн хувьд 100% төрийн өмчид байх шаардлагатай юм эсвэл аж ахуйн нэгжүүд байх. За хувьцаат компани болох хэлбэрээр өөрөөр хэлбэл бирж рүү гаргаж олон нийтийн хяналтанд оруулж одоо тухайн компанийг засаглалын хувьд эдийн засгийн нийгмийн үр өгөөжийг нь одоо сайжруулж болох юмаа гэсэн ийм одоо бүтцийн өөрчлөлтийн нэг хэсэг. За мөн одоо эдийн засгийн нийгмийн үр өгөөжгүй бөгөөд одоо цаашдаа төрийн өмчид байх шаардлагагүй гэсэн ийм гурван ангиллаа бүтцийн өөрчлөлт хийе гэж өмнө нь одоо та бүхэн танилцуулж ажил хийж байгаагаа, судалгаа хийж байгаагаа танилцуулж байсан. Тэгэхээр өнөөдөр энэ бүтцийн өөрчлөлтөө стратегийн хувьд улстай чухал ачаал бүгдэлтөө төрийн мэдлэлт одоо 100% байх шаардлагатай ийм одоо аж ахуйн нэгжүүдийг одоо зарлаж энийг одоо тогтвортой одоо бодлогоор засгийн газар дэмжиж ажиллая гэсэн ийм байдлаар эхний одоо танилцуулга хийсэн байгаа. За удахгүй мөн одоо 2-3 дахь ийм одоо хэлбэрээр ангилж одоо хийгдэх бүтцийн өөрчлөлтийн аж ахуйн нэгжүүдийг одоо зарлах болно. За өнөөдрийн хувьд бол 30 гаруй компани байгаа. За мөн өнөөдөр танилцуулгын явцад засгийн газрын гишүүд, яамдууд бас тухайлан санал гаргаж, за эдгээр одоо жагсаалтууд бас мөн ажлын шугамаар нэмэгдэх ийм байгаа. За Нийслэл Улаанбаатар хотод хог шатааж эрчим хүч гаргах үйлдвэр байгуулах төслийн урьдчилсан судалгаа шаардлагатай хөрөнгөний их үйлсүр хэрэгжүүлэх боломжит бүтцийг тодорхойлох хамтарсан ажлын хэсэг байгуулгыг эрчим хүчнээсээ 50 бих нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатарын захирагч Сумын газар таалгалаа. Монгол Улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн зорилтыг хэрэгжүүлж хог шатааж
Эрчим хүч гаргадаг үйлдвэр байгуулалт 2024 оноос нийт хог аяглалын 31.8% шатаах үйлдвэр тусгаж, төвлөрсөн хогийн цагт дарж болж байгаа хог аяглалыг мөн хуваар бууруулах боломж бүрдэнэ гэж үзэж байгаа. Урьдчилсан тооцоогоор Улаанбаатар хот 2040 он гэхэд нийт хог аяглалын 50% буюу дахвар нөөцийг дахин боловсруулалтанд оруулж, дахин боловсруулалтанд оруулах боломжгүй 42% шатааж, устган эрчим хүч гарган төвлөрсөн хогийн цагийн ландфилд дарж болшлох хог аяглалын хэмжээг бууруулах зорилт тавьж ажиллаж байна. За, коронавирус талбарын цар тахлын нөхцөл байдлыг хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар Монгол Улсын шатар сайд Амар Сайхан засгийн газрын хурлаар танилцууллаа. Коронавирус талбарын тохиолдол өмнөх 7 хоногт харьцуулахад 8987 тохиолдлоор буурчээ. Дархлаа сэргээх нэмэлт тунгийн вакцины жуулалт нэмэгдэж байгаа. Өдөрт 1000-1500 хүн нэмэлт тунд хамрагдаж байсан бол сүүлийн өдрүүдэд өдөрт 8-10,000 хүн хамрагдаж байна. Авико тарилгын эми үйлдвэрийн дусдын шингэний савлах 1.2 сая уут сав баглааг бүгд найрамд хятад улсын тусгай үүргийн онгоцоор 2021 оны 11-р сарын 5-нд татаа авсан. Мөн энэ сарын 8-нд Сөүл Улаанбаатар чиглэлийн ачаа тээврийн нислэгээр эм зүй тариурийн бэлтэц, тарилгын шингэн зэрэг яаралтай төсөмжийн эм эмнэлгийн хэрэгслүүд тээврлэн авчирсан. За, энэ сарын 1-ээс 9-нд Төмөр замын Сүхбаатар боомтор нийт 12 вагон хүнсний ногоо, ургамлын тос 63 чиглэг, 23 вагон бусад хүнсний ачаа, замын өдөр боомтор 7 вагон нарийн ногоо, 94 чиглэг, 36 вагон хүнсний ачаа хүлээ авсан байна. Хятадын төмөр замд 5 вагон нарийн ногоо, 17 вагон хүнсний ачаа авалт татан авахар ачуулсан талаар шадар сайд мэдээлсэн. За, танилцуулгатай холбогдуулан коронавирус талбар болон эмнэлгийн төсөмж үйлчлэхэн дэнийн шаардлагатай эм эмнэлгийн хэрэгслийн хомсдол тасалдал үүсгээс урьдчилан сэргийлэх шаардлагатай нөөцийг бүрдүүлэх зорилгоор эм эмнэлгийн хэрэгслийн дотоодын үйлдвэрүүдийн хөнгөлтэй зээлд хамруулах зэргээр санхүүгийн болон бусад дэмжлэг үзүүлэх талаар судалж засгийн газрын хурлаар танилцуулгыг эрүүл мэндийн сайд сангийн сайдд даалгалаа. Энэ сар бид нар нийтдээ цагаан бодоо 89 вагон, за 9 чихэр 70 вагон, нийт 159 вагон ачаа импортоор авахар захиалгыг бол одоо зам төвөр яам, гадаад хэргийн ямар дамжуулан сая ажлын хэсгээс хятадын талд өгсөн. За, одоогийн байдлаар одоо боомтоос 16 вагон хүнсний голрын бүтээгдэхүүн, за мөн 37 вагоныг бол ачиж байна. Цаана ачигтай гүйлц энэ сарын төлөвлөгөөнд орсон 106 вагон байна. За, энэ асуудлыг энэ сард нь багтааж шийдвэрлэхээр зохион байгуулалтын арга хэмжээнүүдийг авсан.